Сайн байцгаана уу? Би Мөрөөдлийн театрын жүжигчин Эрхэмбаяр. Миний гарт юу байна гэхлээр та бүхэн бас хараад мэдэх байх. Энэ бол хананд суурилуулдаг түрник. Бид нар багадаа зүгээр хоёр ханыхаа голд зүгээр нэг хаанаас хамаагүй нэг турбаа авчираад л тавиал тэгэл одоо суниадаг байсан. Өгнөө болгон суниадаг байсан. Тэгээд энэ турникийг одоо Монголд үйлдвэрлэж эхэлжээ. Хэн үйлдвэрлэж байна гэхлээр манай монголчууд маань өөрсдөө үйлдвэрлэж эхэлдэг болсон байх шүү. Манай залуучууд сайхан. Тэгэхээр одоо юу гэдгийг брэнд л гэж ярьдаг бас энэ бол жинхэнэ монгол брэнд. Манай монголчууд залуучуудын маань бас хийж байгаа энэ сайхан ханын турникүүд байна. Та бүхэн бас энийг өөрсдөө захиалж гэр орондоо зусландаа ч гэдэг юм уу ханандаа суурилуулаарай. Та бүхний бас хүссэн өнгөөр энэ турникүүдийг бас хананд суурилуулж өгнө. Манай монгол залуучууд маань. Үнийн хувьд бол маш хямдхан байгаа. Тэгээд та бүхэн доор утсаар болон хаана үйлдвэрлэдэг, яадаг гэдэг хаанаас авах уу гэдгийг бол энэ пэйж хуудас руугаа бас орж та бүхэн бас мэдээлэл авцгаагаарай. Зуны сайхан наалдгар цагууд ирсэн байна. 100 100 ингээд ээлжлээд явна. Тийм болохоор 100 сайхан майктай явахын тулд одоо энэ турникийг авцгаая.